За би энэ бичлэгээрээ хэрхэн энэ хоёр уурэг хоорондоо болон АТФ-тэй харилцан үйлчилж механик хөдөлгөөн үүсгədгийг тайлбарлах гэж байна. Гэхдээ энэ үйл явц нь булчингийн эсийн дотор явагдах бөгөөд булчин хэрхэн агшдаг болохыг тайлбарласан анхны видео бичлэг болно. Харин үүний дараа бид мэдрэлийн ширхгүүд булчин хэрхэн мэдрэлжүүлж ажилуулдаг талаар ярилцах юм. Тэгэхээр энэ бүхнийг бид энэхүү бичлэгтээ үзүүлэх болно. За би энд Википедиа сайтаас хоёр уургийн бүтцийг дүрсэлсэн зургийг авч тавьсан байгаа. Энэ бол миозин уурэг. Чухамдаа энэ нь хоёр гинжинээс тогтдог уурэг учраас миозин 2 гэж нэрлэдэг. Энэ хоёр гинжин бие биенээ орон байрлсан маш нарийн нийлмэл бүтцтэй уурэг буюу энзим юм. Яагаад үүнийг энзим гэд нэрлэдэг вэ гэхээр түүний тусламжтайгаар АТФ нь АДФ болон фосфорын хүчил болон задардаг учраас АТФ Аза гэд нэрлэдэг бөгөөд АТФ Аза энзимийн нэг дэд анги юм. За энэ нь харин актин уурэг юм. Бид энэхүү бичлэгээрээ хэрхэн миозин уурэг АТФ-г ашиглан эрчлэгдэн мушгирдаг болохыг үзэх гэж байна. Харин актин хэрхэн холбогдож механик энерги үүсгэж байгааг харах болно. За үүнийг би зуръя. Би яг энэ актины молекул дээр түүнийг зурж байна. Энд миозин уургийг нэг толгойн хэсэг байна. Энэ толгойн хэсэг нь миозины сүүл хэсэгтэй холбогдсон. Тэдгээр нь хоорондоо бие биенээ орон эрчлэгдсэн байна. Гэхдээ бид одоохондоо миозины нэг л толгойн хэсгийн тухай ярьж байна. За энэ нь дараах байрлалд байрлана. За үүнийг нэг сайн зурах гэд хичээгээд үзье. За ингээд миозины толгой эхлээд энэхүү хэсэгт ирж бэхлэгдэнэ. Үргэлжилж байгаа нь сүүл хэсэг өгөө тэр нь бидний дараа нь тодруулан ярих бусад бүтцийн нэгдлүүдтэй холбогдох юм. Энэхүү толгойн хэсэг нь одоохондоо эхлэл хэсэгтээ зүгээр л холбогдсон юу ч хийхгүй байж байгаа гэсэн үг. Одоо АТФ хурц ирээд миозины толгойн хэсэгтээ буюу түүний энзимийн үүрэгтэй хэсэгтээ холбогдно. Энэ маань АТФ Аза фермент шүү дээ. За би энд нэг АТФ зуръя. За ингээд АТФ эренгүүтээ яг энэ дэрж холбогдлоо. Мэдээж энэ нь уурэгтай харьцуулахад тийм ч том биш ч зүгээр л би та бүхэнд ойлгуулахын тулд ингэж зурж байгаа юм. Ингээд АТФ энэ энзим уургийн холбогдох ёстой хэсэгтэрж холбогдонгууд миозин актинасаа сална. За үүнийг би энд бичье. Нэгдүгээрт АТФ миозины толгойн хэсэгт холбогдонгууд миозин актин уургасаа солиулогдно. Энэ нь нэгдүгээр шат юм. Өөрөөр хэлбэл АТФ ирж холбогдонгууд миозины толгой актинаас чөлөөлөгдөөд за үүнийг би яг тэр хэсэг дээр нь давхарлаа зурхыг хичээе. За миозины чөлөөлөгдсөн толгой нэг иймэрхүү харагдана. Гэхдээ үүн дээр АТФ-гийн молекул холбогдсон хിവэр л байгаа шүү. Нэг л зүйлийг давхарлаад зураад байгаа болохоор баг зэрэг толгой эргүүлж байж магадгүй л дээ. Гэхдээ энд АТФ холбоотой хിവэр байгаа гэдгийг санаарай. Дараагийн шатанд АТФ гидролизэд орж түүнээс фосфатын бүлэг сална. Энэ маань АТФ Аза фермент учраас АТФ-г задлж өгнө. За үүнийг би бичье. Хоёрдугаар шатанд АТФ нь АДФ болон фосфат бүлэг болон задарна. Үүний дунд энерги чөлөөлөгдөх бөгөөд энэ энерги нь миозин уургийг их энергитэй төлөвт шилжүүлэх буюу өдөөж өгнө. АТФ нь биологийн систем дотор энергийн өндөр ач холбогдолтой энерги зөөгч молекул гэдгийг та нар мэдэн шүү дээ. За үүнийг би энд гал асж байгаа юм шиг дүрслэе. Үүний дүнд энэ уургийн молекул нь орон зайн бүтцийн конформацаа өөрчилж байна гэдгийг та бүхэн төсөөлөөрэй. Яг л пүрш шиг. Энэ уург нь одоо актины утаслагуудын дундор гулсан орох боломжтой болно. За ингээд хоёрдугаар шатанда энергийн тусламжтайгаар миозин уурэг буюу энзим нь их энергитэй конформацийн төлөвтөө шилжинэ. Энэ уургийн конформац гэд байгаа нь үнэн хэрэг дээрээ уургийн хэлбэр дүрсийг хэлээд байгаа юм шүү. За ингээд хоёрдугаар шатанд болсон үйл явцыг дүгнэвэл фосфатын бүлэг холбогдсон байсаар байгаа боловч АТФ-гийн анхлан холбогдсон хэсгээс салсан байна. Ингэснээр АДФ үүсч мөн үүссэн энерги нь уургийн конформацийг өөрчлөн миозин уург нь дараах байрлалд шилжинэ. За энд ингээд хоёрдугаар шат дууслаа. За зөв зураатгая. За хоёрдугаар шатны төгсгөлд нэг иймэрхүү харагдах болно. Өөрөөр хэлбэл миозины толгой
өдөөгдсөн байрлалд байна гэж хэлж болно. Энэ нь яг одоо маш их энергитэй байгаа. Энэ байрлалд түлхэгдсэн юм шиг харагдаж байна. Гэхдээ АДФ байсаар л байна. Өөрөөр хэлбэл энд нэг аденозин, хоёр фосфатын бүлэг АДФ-д байсаар байгаа. Харин нөгөө нэг фосфатын бүлэг нь тэнд байна. За тэр фосфатын бүлэг чөлөөлөгдөхөд энд би 3 дугаар шат гэж бичье. Гэхдээ биднийг эхлэж байхад бид энд байсан. Эхний 1-р шатанд АТФ холбогдож байсан. 1-р шатны төгсгөлд миозин уураг чөлөөлөгдөж байсан. 1-р шатны дараагаар 2-р шатанд АТФ гидролизэд орж АДФ болон фосфатын бүлгийг үүсгэсэн. Үүний дүнд их энерги чөлөөлөгдснөөр миозин уураг их энергийн төлөвт шилжин дараагийн актин уургийн ховил дээр өргөгдөж өгнө. За одоо би 3 дугаар шат гэж бичье. 3 дугаар шатанд фосфатын бүлэг сална. Фосфатын бүлэг миозин уургаас чөлөөлөгдөнө. Ингэснээр миозин уураг их энергийн өдөөгдсөн төлөв байдлаас бууж актин утаслагын дараагийн ховилд түлхэгдэн орно. Энэ нь механик хөдөлгөөнийг бий болгодог. Моторын үйлдэлтэй төстэй хүч бий болж байгаа хэрэг юм. Анхандаа энэ фосфат бүлэг нь АТФ-н АДФ-д шилжихэд чөлөөлөгдсөн гэдгийг санаарай. Ингээд миозиныг бүрш чангарсан мэт төлөвд шилжүүлсэн шүү дээ. Харин фосфатын бүлэг чөлөөлөгдөж салахад бүрш суларна гэсэн үг. Өөрөөр хэлбэл актины утаслагтай очиж холбогдно. Ийхүү миозин актиныг очиж цохиж холбогдсноор механик энерги үүсэж байна. Та бүхэн үүнийг аль нэг өнцгөөс харахаас хамаарна л та. Жишээ нь актин хөдөлгөөнгүй харин миозин түүнд очиж бэхлэгдээд байна гэж харвал хөдөлгөөн нь зүүн тийшээ. Хэрэв миозин хөдөлгөөнгүй харин актин очиж бэхлэгдээд байна гэж харвал хөдөлгөөн баруун тийш юм шиг сэтгэл төрнө. За үндсэндээ булчин хэрхэн агшдаг үндсэн зарчим ердөө л энэ. За одоо 4-р шатанд бидэнд чөлөөлөгдсөн АДФ байгаа гэдгийг саная. Бид эргээд 1-р шат эхэлсэн тэр байрлалд буцаад ирлээ. Гэхдээ ялгаатай нь актин уургийн зүүн талын дараагийн ховилд миозин уургийн толгой бэхлэгдсэн байгаа. Миний хувьд энэ үйл явц их гайхамшигтай санагдсан. Бид хэрхэн АТФ-гийн энерги, өөрөөр хэлбэл химийн энерги буюу химийн холбооны энерги, механик энерги болон хувирч байгааг харлаа. Миний хувьд яагаад энэ их гайхамшигтай санагдсан бэ гэхээр би анх АТФ-гийн тухай судалж эхэлж байхад хүмүүс надад АТФ-г бид эсийн дотор байгаа бүхий л үйл ажиллагаа булчингийн агшилт зэрэгтэй ашигладаг гэж хэлдэг байсан. Гэхдээ яг хэрхэн химийн холбооны энерги нь булчингийн агшилт, хөдөлгөөн зэрэг механик энергид шилждэгийм болоо гэдэг нь сонирхолтой ойлгомжгүй байсан. Гэхдээ яг үүний тайлбар нь яг хэрхэн энэ үйл явц болж өрнөдөг вэ гэдэг нь энэ байна л да. Та бүхэн энэ үйл явц тэр уургийн хэлбэр дүрсийг хэрхэн өөрчлөөд байна? Бас бусад үйл явц яаж явагдаад байна гэдгийг гайхаж магадгүй. Гэхдээ эдгээр уургийн молекулууд юутай холбоотой, юутай холбогдоогүй байна гэдгээрээ хэлбэр дүрсээ өөрчлөөд байна гэдгийг санаарай. Уурга нь зарим хэлбэр дүрс төлөв байдалтай их энерги шаарддаг. Тэр энерги нь сарнихад тэр уурга нь өөр нэг уургийг түлхдэг байж болох нэ. Ингээд би актин, миозин уургуудын харилцан үйлчлэлийн дүнд булчин хэрхэн агшдаг болохыг ойлгож авлаа.